Экоцементийн үйлдвэрийг Монгол Улсын ерөнхийлөгч ерөнхий сайд багтаан албан ёсоор эхлүүлж шав тавьж ирсэн үйл явдал 4 жилийн дотор байж ашигланд орлоо. Баруун бүсийн тулгуур төв Ховд аймагт Монгол Улсын ерөнхийлөгч ажиллаж байна. За урд нь ерөнхий сайд багтаа 2 удаа ажиллаж байсан. Эхний өдөр Ховд аймгийн Эрдэнэбүрэн суманд баригдах усан цахилгаан станцын үйл ажиллагаатай танилцлаа. Энэ цахилгаан станц 4-5 жилийн дотор баригдаад ашигланд орчих юм бол Монгол улсад эдийн засгийн хувьд стратеги маш чухал ашиг бүрдэлтэй ийм томоохон байгуулалт болно. Шинэ Ховд агропаркийн үйл ажиллагаатай бас танилцлаа. Мэдээж одоо агропаркийн үйл ажиллагаа амжилттай явхад бол усан хангамж маш чухал гэдгийг райлничд баялаг үлдээгчид хэлж байна. За мөн одоо үйлдвэр технологийн парктай танилцлаа. Үйлдвэр технологийн парк нь бол 19 үйлдвэр энд баригдах зураг төрсөн батлагдсан ийм томоохон хэмжээний бүтээн байгуулалтын ажил байна. Мэдээж арьсыг ноодоор одоо 40% хүнсний үйлдвэрлэл баригдах одоо хүнсний хувьсгалын хүрээнд томоохон ажил хийхээр ингээд төлөвлөж байгаа юм байна. Барилгын талах гэж нэрлэгддэг экоцементийн үйлдвэр Ховд хотод өнөөдөр ашигланд орлоо. Өнгөрсөн намар бас хөлөгчийн зөвлөхийн хуваар туршилтын цемент үйлдвэрлэх процессын үйл ажиллагаатай танилцж ирсэн бол өнөөдөр албан ёсныхаа нээлтөнд оролцож байна. Экоцементийн үйлдвэрийг Монгол Улсын ерөнхийлөгч ерөнхий сайд багтаан албан ёсоор эхлүүлж шав тавьж ирсэн үйл явдал 4 жилийн дотор байж ашигланд орлоо. Энэхүү сайхан байгууламжийг дандаа монгол хүмүүс барьсан. Баруун таван бүсийг цементээр ханган дээр нь Ховд хотын иргэд маань хамт орон сууцаар хангадах одон сайн талтай ер нь тээвэрлэлийн зардал маш өндөр байсан. Тийм учраас өнөөдөр Улаанбаатараас цемент зөөвөрлөж ирэх биш Эрдэнэбүрэн цахилгаан станцыг хамт цементээр хангах ийм нөхцөл боломж бүрдэж байгаа. Төслийн өвтөг зардал хямдарч байна гэсэн үг.